Siamo non è che mi ero come ci sono sentito жижигэн сандвичтай бэлтэж байгаа. Тэгээд өдөр нь нэг кофе авчирч байгаа. Тэгээд яг өдрийн цагаар хоол идэх гэсэн хүмүүсд бол нэг цагийн цагсаалтаа бүмтэн байгаа. Тэгэхээр нэг танараас санал асууж агаад хэрүү өдөр авна гэвэл сандвич өдрийн цагаар болохгүй яах вэ? Эсвэл төлөвснөрөө өглөө сандвич кофе авчаад өдөр нь кофе авахгүй гэдэг дээр санаа нэг байна. Ахгүй л тийм би чигээр нь явчих гэсэн бодолтой байна. Өдөр сандвич авчиг гэвэл
гараа өргөдөө хитэн гимжгээр байна. Араа цөөхөнд гимжж байгаа шиг санагдчихэж шүү. Тэгэхээр өглөө сандвич авчих идэх үү? За. Сахаа нэг үр зарлын чамстай маань. Ирэхэд бид нэр Ирцавыг гэж бодож байгаа. Одоо өнөөдөр хоёр семинар дээр Ирцаваад явна. Тэгээд тавангийн дараа Ирц бүрэн ингээд оролцоод явсан хүмүүс дээр бид сертификат өгөх юм байна. Тийм болохоор итгэвтэй оролцоорой. Өнөөдөр чи удаан байна. Başta bu ben başlıyorum. USB'de. Google Drive. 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 Google Эмд өдөрт 2 лекц ороод явна. Аа өдрийн давсалга байгаад дараа нь болохоор семинар энэ дээр болохоор яг өөрсдөө компьютер дээр юмаа хийгээд явгаа. Аа өсөн даалгаврыг үзтгээд тэрний дараагаар болохоор иргэд бид нар янз бүрийн хүмүүсийг урьсан байгаа. Танарт яриа өөрөөр хэлбэл одоо Майкл Оули speech processing way to the digital яриа ирсэн байна. Тэний дараа болохоор нэг хэсэг бид нар иргэд энэ яваа байгаад та нарад нэг даалгавраа дуусгах юм уу мэдэхгүй зүйл асуух тэр боломжийг олгоод бид тав хүртэл энэ анги танхим байж иж болох ба тамтад болохоор семинарын дараа ергээд тийм сошиал нетворкийн юу болж байгаа юу бол гарахгүй гэсэн юм ойд тал байхгүй гэсэн Yine hırdı.
Таны баг над захи байна. Эндээсээ ямар ч зүйл үгүй. Үргэлжлүүлээ. Хаалттай байна. За, юу яж байгаа? Гурван сэдвийг ихлээр ярьж байгаа хэдүүлээ зөв самбар дээр ярих гэж харагдахгүй юу? Одоо сонсдог ч юм уу, босдог ч юм уу те. Нааш өгдөг ч юм уу гэж ярьсан. Юу ч их ойлгохгүй байна. Самбар дээр. Энэ үүс нь магтал те. Магтал гэж юу вэ? Тэгэхээр одоо юу талаас нь бол машин дөрний гэж юм уу те? Одоо өнөөдрийн сэдвүүдтэй холбоотой талаас нь магадгүй гэхдээ миний ойлголтоор бол ерөөсөөр боломжийг илэрхийлж байгаа гэдэг юм шиг төв. Боломж эсвэл нөгөө талаас нь тодорхой бус байдлыг илэрхийлж байгаа гэдэг юм шиг үзэж байгаа шээ. Тэгээд магадгүй зөвөр үйл тодорхой тэр тухайн зүйл бол өнөөдөр бороо магадгүй үйл угаасаа бороо орохын тодорхой тэр магадгүй мэдрэмж гэдэг шээ. А өнөөдөр бороо орохгүй гэдэг үгэд магадгүй нойл тэ. Тэгвэл яг нь 0 хувьч гэдэг юм уу те тоогоор бол 0 те 0 цаг 0 шиг юм дээр тийм байна. Тэгэхээр магадгүй төсөл мэдэр 0-аас 1-ийн хооронд утгаар нэг их хэлж өгдөг. Тэгээд нэг юм 100-аар магадгүй 0 цаг юм ямар ч одоо магадгүй байхгүй те. Тэгээд очиж байгаа те. А тэгвэл дахиад магадгүйг дахиад цаашаа задлаад яг нь ингээд бодлоо. Тэгвэл магадгүй чинь юм шүү дээ. Яг нь бороо авах магадгүй шүү. Тэгсэн зөв тоо бороо авах магадлал те. Эсвэл өнөөдөр өглөө өглөөтэй байвал одоо гадаа өглөө байна те. Тэгвэл өдөөсөө ш бороо авах магадлал ч гэдэг юм те. Шинжлэх ухааны үед тавчжаас те. Тэгэхээр юу магадлал гэдэг нь өөрөө тоо. Өглөөдөр яг нь өнөөдөр өглөөний ихэнхлэг үед тавчж болж байгаа байхгүй юу? Тэгээд бид гэдэг чинь одоо юу гэдэг нь 1 мэдрэг гэдэг шиг одоо 1000 мэдрэг гэдэг шиг те. А 0 магадлалтай эсвэл 50% магадлалтай 0.5 магадлал гэдэг. Яг нэг төрлийн хинчлэн болж байгаа байхгүй тийм. А тэгээд
мад дотоод дахиад төрөлөөр одоо хэлбэр заагдчих юм даа. А нүсэл мад гэж байгаа. Тэгээ нүсэл мад гэдэг нь юу вэ? Яг сайн жишээ те. Өнөө өглөө бор, өнөө өглөө гадаа үйлдэл байгаад өдөөс хойш бороо орох мад гэж байна. Тэгвэл нүсэл нь болоод байгаа юм. Нүсэл нь үйлдэл гэх юм. Үйлдэл те. Үйлдэл, үйлдэл үйлгүй гэсэн нэг юм санамсаргүй өвсгч байна. Тэр random variable гэж нэрлэж байгаа те. Тэр санамсаргүй өвсгчийн утга нь болохоор үйлдэл гэдэг ороод очиж байгаа. Тэр нь нүсэл болоод тэгвэл бид нар зөвлөөд бороо орох үйл асууж байгаа хөө гэсэн шүү дээ. Энэ бол хараа нүсэл мадлын жишээ. Өөр нэг нүсэл мадлын жишээ гэвэл одоо юу ярьж байгаа юм бэ? Ам нэг амттай жишээ гэвэл за том жигтэй те. Маш том жигтэй саар хөвгөл амт юм байна. Энэ ямар амт юм бэ? Тоота. Одоо ингэ та нарсан шүү дээ. Асууц зүйл бол бүлэгэд бол заа гэж юм. Тоола гэсэн юм. За тэгээ ингээд тоолж байгаа бид нар мадлаг олсож байна тий. Сайн их тэгэхээр бүгд нөхсөн яаж том жигтэй дөрөв нүдгээ саар. Яг би дахиад дөрөв өлтөө гэдэг юм. Асны шин мэдээлэл ороод ирэн тий. Энд дахиад нэг зүйл болж байгаа жигээр бидний нөгөө нэг одоо нэг ихтэй өнөөсөл сайн нэг тааж штэ өөрсдөө явчихж байгаа байхгүй тий. Тэгэхээр яаж юм. Одоо бид зүйл бол тоолоо тоолаа гэж бодсон юм. Тэгээд том хоёр жигтэй юм л сайн. Тэгээд ерөнхийдөө ингэ сайн хурлын зүгээр одоо жишээлбэл бүгдлийн хэлбэр багхгүй тий. Тэгээд энэ чинь өмнө юм аа. Тэгээд нөхцөл болж ирсээр орж ирээд ямар амт энэ гэдэг нь тааж байгаа. Тэр нь болохоор одоо бидний нэг таа өсөж болоод яг бид нар мадлаа гэж хэлчихэж байгаа байхгүй. Тэгээд нөхцөл мадл. А өөр нэг мадлын төрөл болохоор одоо joint мадл гэдэг одоо монголоор хамтын мадл тий. За хамтын мадл гэдэг бол гэж тий. Одоо жишээ нь одоо принцип өдөр бороо гэх юм байна тий. Өдөр гэдэг нь өөрөө нэг өсөж тэгээд тэрний утга бүтэн сайн тэрнийгөө бороо авсан бол хоёулаа хамтдаа зэрэг болж байгаас тэр энэ болохоор хамтын маань тэгээд ийм мадлын юм ойлголтууд байгаа тий. Тэгээд хамтын мадл нь бас аль нэгэн хэрэглэгдэх нь хамгийн түрүүнд бид хамтын мадлыг одоо ярьсан учраас үгүй хамтын мадлыг илэрхийлэхдээ одоо чинь 2 3 хувьсчийн хамтлыг бид тооцохдоо болохоор бидний тэр 2 3 хувьсч өөрөөр ямар ч хамааралгүй байвал бидний тос бүрийн мадлын үүсгээр хамтын мадлыг илэрхийлчихдэг тийм. Одоо самбуудэр бидний мадлын үүсгээр бид нар одоо бидний продуктивити одоо тийм продуктивити энэ одоо пи үсгээр хэлээд пи одоо функцтэй мадл гэдэг хэлж байгаа. Тэгвэл x чиглэл бидний санамсаргүй өвсөж тэгвэл y чиглэл нь тэгэхээр бидний өөрийн санамсаргүй өвсөж тэгвэл энэ болохоор чиглэл бидний хамтын мадл гэдэг үүсгэж байгаа гэж байна. Зүгээр л нэг хэлгээч шүү дээ. Өнөөдрийн сайн өдөр ярьсан тэр ойлголттэй хэлний одоо тийм бүгдний бацж байгаа шүү дээ. Тавьж байгаа шүү дээ. Цаанаа бидний сайн ярьсан ойлголтууд л явж байгаа байхгүй юу? За энэ болохоор энэ x y хоёр хоорондоо хамааралгүй байвал тэр independent байвал юу гэсэн үг вэ гэхээр x ямар нэгэн утга авахд y-ийн утга ямар утга авах нь ерөөсөө өөрчлөгдөхгүй гэсэн үг. Ямар нэгэн утга авах нь өөрчлөгдөж бол хамааралтай болохгүй. Тэр нь ямар ч орно хамааралгүй гэж үзэж байгаа байхгүй. Яг үү. За дараа ярилцъя. Тэгээд ингэж үз байвал тэгээд одоо p of x гэж уншиж байгаа тийм. Энд бол p of x and y p of x гэдэг нь юу вэ? x-ийн мадлыг үүчэн p of y гэдэг ингээд бичиж байгаа байхгүй тийм. Энэ хоёр хоорондоо хамааралгүй байвал бид нэг ингээд задлаад биччихнэ. Тэгвэл ерөнхийдөө амар болчихж байгаа. Энийг тусна гэж бодчихж байна. Энийг тусна болчихж байна. Дараа нь ингээд ийм ч юм уу үчид өгөх юм аач байгаа байхгүй амхан үсчихвэл тийә мадлын үг юм хүү уламжлал одоо бид нар болохоор derivative уламжлал чинь тийм derivative гэдэг а яг neurotransmitter ороод ирэхээр бид derivative гэдэг үгсээр хэлж байгаа. Тэгэхээр derivative гэдэг нь уламжлал
нэг хүмүүс ч юм уу ер нь сонгох нь бол функцийн утгын хувьд бол ганц бизнес гэж аджитив бизнес гэж гайдад гэхэд бид нар нэг олон улс гэжтэй одоо матрис одоо вектор одоо оруулж ирж байгаа юм шиг байна. Хаашид гэж юм уу гайдад гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө гайдад гэж бид яриад явна. Гэхдээ цаана уламжлалт хийж байгаа гэдэг нь тийм. Тэгэхээр уламжлалт гэдэг нь ерөнхийдөө санаа нь болохоор одоо тухайн нэг функц бид нар ингээд байлаа гэхэд тэр функцийг одоо анализ хийх юм гэдэг нь багчаа. Одоо анализ хийх юм байна. Тухайн функц маань одоо ямар хэрэгтэй вэ? Ая тухайн нэгцээр одоо тэр уудах функц юм уу гэсэн функц юм уу тийм. Тэр одоо юу хийж байгаа тийм. Одоо анализ одоо аналитик талаас нь тэр функцийг харж байгаа. Тийм математик хэрэглүүд байгаа шүү дээ. Тэгэхээр анализ хийхдээ болохоор маш энгийн дээр одоо тухайн цэгтэй цэг бид нар авч байгаа. Тухайн цэгээс бахаан өөрчлөлт аваад тухайн цэгтэй бид функц авахыг бодчих. Тэрүүнүүдээ тухайн цэгээс маш бага нойлрууд өгсөн тийм өөр нэг цэг авчаад өөрчлөлтийг өөрчлөгдсөн тийм нэг цэг авчаад дахиад функц авахыг бодчих. Тэр хоёр функц авахыг хэцүүлчих чагаа тийм. Тэгээ хэцүүлсэн хэцүүлэлт маань юу гэж юм хэрэг тухайн функц маань гоолж юм өсч юм уу тийм. Яг ямар хэрэгтэй тухайн цэгийн цэгтэй тэрийг заачиж байгаа байхгүй тийм. Одоо энгийнээр бол яг одоо чинь бид нар олон дээр явж байгаа бидний үед юм тийм. Одоо газрын уруу өсөх гэдэг нь шууд ингээд хараад мэдэх мэдэрч шүү дээ. Функцийн хувьд болохоор бид нар хийж чадахгүй тийм. Яг л одоо биотимиг ашиглаад уламжлалтыг ашиглаад бид нар функц одоо юу тийм уруу өсөх гэдэг нь мэдчихэж байгаа байхгүй. Тэгээд энийг болохоор бид нар одоо нэг нейрал нетворк чим ямар нэгэн одоо юу оптимайз хийх функцийг оптимайз хийх юм тухайн функцийг анализ хийхэд ашигтай. Уламжлалт болохоор ингэж хийгдэж байгаа шүү. Ер нь тухайн функцийг хэлбэрийн анализ хийж байгаа. Тэгтээ болохоор тухайн цэгийг цэг байна. Цэг дээр бид функцийнхаа тооцоо тэр тоолсон цэгээс дахиад үйл ажиллагааг өөрчлөж тэр цэгийг аван бодоо дахиад функц удаа тооцчихгоо дахицуулчих байгаа байхгүй. Хацууч тэгмүү тухайн цэгээс зэрэг чинь ямар хаана юмж байна гэвэл тодорхой дотоод төр одоо функц хэлбэрийг хэлж байгаа байхгүй байхгүй. За уламжлалт гэсэн юм. А энтропи гэж ойлгох уу? Энтропи өмнө нь ойлцох юм байна ойл мэддэг юм байна. Энтропи. За өөр. За энтропи гэж юу вэ? Юу өстэй математик юу физик дээр энтропи гэж байна тийм. Дахиад хин дээр энтропи гэж байна. Тэгвэл одоо машин лернинг дээр information theory гэж байна тийм. Одоо computer science одоо бид нар мэдээлэлтэй гэж ажилладаг учраас одоо мэдээллийн онцлох үү тийм. Cloud sharing програм гэдэг арга гэсэн тийм. Information theory гэж байна. Тэгвэл энэ дээр болохоор энтропи гэдэг ойлголтыг аа бас гаргаж ирсэн байна. Cloud sharing. Тэгэхээр юу гэдэг вэ? Одоо бидний юу нэг одоо шинжлэх ухааны компьютер сайенс энтропи өөр бас нэг хэмжүүлэлтэй хэмжиж байгаа. А хэмжлэлтэй болохоор тухайн магадлалыг нь хэмжиж гэж ойлгож байна. Одоо магадлал юу гэдэг вэ? Ойл арвын тавтай магадлал юм одоо ямар ч тодорхой бос тийм систем юм тийм орчин байвал энтропи өндөр. Жишээлбэл цаа одоо юу гэж тийм Орос Украинд гараад дахиад Орос дайнд гараад тэгэл юм гээд ингэж зэгсэг болоод эхэлж штэ. Эсвэл ковид гарч ирэв лээ. Энэ тохиолдолд одоо бидний одоо энэ амьдарч байгаа одоо орчин энтропи өндөр болж эхэлж байгаа байхгүй юу? Системтэй байдлаар гэдэг одоо зөндөө бол ингэж зэгсэг ингэж замраагүй юм зүйл гарч ирж. Энэ тохиолдолд энтропи өндөр болж эхэлж байгаа. Тэгэхээр яг юм. Магадгүй одоо хоёр үсэрч одоо бидний үгдгийг юм. Мартын ерөнхийдөө одоо юу гэх юм 0.5 ч юм уу тийм 2 бол одоо утга утга авдаг санамсгийн өрсөлдөж яваад үзвэл одоо тухайн утга авах мартын 0.5 та тэнцүү байгаа тохиолдол энтропи хамгийн өндөр ах юм тийм ямар нэгэн зүйл тодорхой бос одоо кайрос гэж нэрлэдэг тийм тийм байгаа тохиолдолд энтропи өндөр болоод ай ямар нэгэн зүйл цэгстэй болоод бид нар ямар нэгэн ихтэйгээр магадлалаа өөрөд тооцох боломжтой болоод ихтэй энтропи манад хэлчихдэг.
ийм болж байгаа. А тэгээд ямар нэгэн систем тусгаар бид нэг юм энтропи байна гэж үзээд ямар нэгэн тахал байгаа газар систем нэг бол тахал тусгаар бид энтропи байна гэж үзээд тэр энтропи болон одоо бидний одоо сурж байгаа AI загварчин өөр дотор энтропи байгаа. Тэр хоёр энтропи бид хэцүүлж үздэг байхгүй юу? Сурахтаа. Тэгээд ерөнхийдөө бид нар одоо өгөгдлөөр дамжуулаад бид нар жишээ үнцгийг observe хийж байгаа шүү дээ. Одоо бидний тэр систем дээр очив observe хийгээд орч очоо сигнал маань бидний өгөгдөл шүү дээ. А тэгээд тэр маань өөрөө зүг тодорхойлтоо. А зүг тодорхой байгаа газар энтропи баг. А гэтэл бидний сурч байгаа нэг нь нейрон бит орох анх нэг санамсаргүй байх гэдэг нь сургаад хийх учраас энтропи үүдэн. Бидний хэрэгтэй чи баг гэж сураад тэнцвэл хэрэгтэй. Майч хэрэгтэй. Тэр процессыг бас бид нар ашиглаад нэрээс болохоор сурсан биш. За за. Одоо ингээд слайд руу орё. Ингээд л зарим нэг ойлголтуудыг юу олон талаас үүдээ би одоо юу гэдэг зарим нэг ойлголтыг өөр өөр арай нэг тайлбарлалтай өөр нэг хүмүүс илүү тайлбарлалтай. Тэгэхээр үндсэндээ ингээд хүнд ойлголтуудыг биш нэг ихэн сонсоод ч юм уу нэг үзээд гарт оруулах юм ч юм уу толгойд оруулах юм ч байх өөр нь болохоор зарим нэг юм байна. Тэгэхээр аль болох олон талаас нь хараад олон хүмүүс олон хүмүүс сурулж байгаа юм байх сонсоод очив сүүлд өөр юм болох гэж байна. Тав талаас нь хүчин гэсэн юм шиг хэмжиж байгаа юм шиг байна. Тэгэхээр ч бас энтропи маань өөрөө нөгөө энтропик багасгах зорилготой бодлого тавиад юм шиг хэлсэн ойлголт шүү дээ. Тэр алдаа ч юм уу эсвэл ч юм уу тасдаг юм шиг. Яагаад гэвэл энтропи юм байна. Яг нөгөө MS MS чинь болохоор бод одоо тооны үүд бид нар шууд min squared error гэж ажилладаг. Хоёр тоо хооронд нь шууд харьцуулаад алдаагаа тооцчих шиг байна. А энтропи болохоор юу нь явагдах тархалтын одоо бүр яг бүгдлийн нэгсэн тархалтын бид нараас энтропи гэж байгаа байхгүй тийм тархалт яг систем их юм уу гэж байгаа. Гэтэл ерөнхийдөө хэлбэрчлэн бодоо одоо сайн нэг юм тэр индипендент ассумшн одоо тухайн хөрсгчүүд хоорондын индипендент бол бид 2-3 хэсэг зарлчиж байгаа. Ерөнхийдөө бол буцаа задлангуудаа хэлбэрчлээд болчихдөг байхгүй. Гэтэл тэр цаана бид энтропид олж идэг нэгэн системийн энтропи. Гэтэл нэг индипендент ассумшн очиж байгаа задлангуудаа тооцчдаг. Араа бид MSE чинь өөрө дахиад юу таавал гэдэг юм. Энтропи одоо log likelihood гэдэг үгтэй холбоотой байж байгаа. Яг тий. Сашаа тий. Ухаад байж. Тэгээд холбоотой байж байгаа юм нарийн хэсэг. За за. Тэгээд өнөөдөр болохоор тэгээд өнөөдөр болохоор хэлүүлээ юу вэ? Аа тийм дөрөв өнөөдөр ч гэж одоо бидний одоо 3 цагийн үеэс болохоор дөрөв үнсээ сэтгэлээс татж байгаа. Аа бидний болохоор нейрон портал гэдэг яаж хэрэгжүүлсэн нейрон портал гэдэг юм. Тэгэхээр дараагийнх нь болохоор softmax classifier одоо бас өөрөөр хэлбэл logistic regression гэж нэрлэгдсэн үгсэн. А тэр энэ дотор болохоор тэр яг одоо softmax classifier гэдэг нь яаж суртыг бүгдээ үндсэн сум ойлголтууд байгаа. Маш хэрэглээд зэрэгтэй. Slight code, maximum likelihood estimation, negative log likelihood одоо loss одоо шүү дээ objective rank гэж хэлж байгаа. Эдгээрийг болохоор бид гаргасай гэх юм. А тэгэл гэрдэ тийсэн энэ дээр болохоор сайн нэг ясаа уламжлалаа түгнэх ашигтай шин. А тэгэл 3 дэх зүйл нь болохоор үлдэл дэвэрдэг синдром. Энэ бол fit forward neural network гэж байгаа. Тэгэхээр энэ болохоор чухал сэдв. Тэгээ маш энгийн. Та нар fit forward neural network-ыг ойлгочвол цаашаа neural network-ыг болж чадах юм ойлгочихно гэсэн. Яг тэгэхээр одоо fit forward neural MLP хаасаа гэж шилжигддэг. Тэгээд үндсэн одоо бид нар main work horse гэдэг шүү дээ. Яг үндсэн хөдөлгөгч гэж дээд зөв юм бий. Сүүлд ч маш юм бий. Тэгэхээр хэдүүлээ энийг ойлгохгүй гэдэг цаашаа тайлбар. Тэгэхээр яг энэ яаж сурах вэ? Энэ араас одоо үнсээ авах бол байдлаар бизнес хийх юм даа.
Тэгээ 3 дахь ана 4 дахь сэдв бол яг нь regularization одоо тэгээ team setup байна. Neural network гэдэг нь яаж юм дайс хийх вэ? Яаж юм сайн утга харуулж хэлэх юм практик талаасаа бас хэрэгтэй юм сэдв байна. За тэгээ neural network гэж юу вэ? Гэтэл бүгд өөр хөө слайд яаж юм нэг хөө зураг багтаатай цагт бид бас зөвхөн яг хэлчихэв. Тэгээд нейрон нетворкосоор анх одоо нөр хүний одоо нейрон гэхдээ нейроноос инспайр гэдэг гарч ирсэн. Тэгэхээр яг нь одоо тийм хиймэл нейрон гэдэг чинь мэдрэлийс байна. Тэгэхээр тэр хүмүүс хоорондоо холбоотой үүсдэг. А тэдний холбоос нь болохоор бид ингээд үүнийг тэмдэглэж байгаа. Тэгэхээр энэ нь болохоор бид болохоор зөвхөн одоо нэг лейертэй давхархаа нейрон нетворкын үүл болохоор хит хитэн нейрон доо тэгээд оролтын нейрон гэж байна, гаралтын нейрон гэж байна. А тэгээ давхарх гэж үүдэг. Давхарх нь болохоор энэ дөрвөн жишээг одоо нэгтгэн давхарх бол яг тэгэхээр оролт гэж шууд залгаад гаралтай байгаа учраас тэгээд энэ тохиолдолд бид нэгэн гаргаж ирэхээр фолик анализ гэж нэр цай. Одоо оролтын нейрон болгон бусад одоо бүх гаралтын нейронд бүхлээр оролцсон учраас бид нэг фолик анализ юу болов тэр аппортад болсон зүйл одоо нейрон нетворк гэж байна. За тэгээд одоогийн нөгөө болохоор нейрон нейроныг юм шиг бий. Энэ бол программер гэсэн тийш нэг юм байна. Тэр зөвхөн их гэж байгаа юм нейрон нетворк. А тэгээд энэ цагаан холбоосууд байгаа. Тэр энэ болохоор одоо нейрон нетворкийн одоо тэр нейрон хоорондын холбоос гэдэг юм гэж байна. Тэр шиг энэ нь одоо үстэн нейрон хараг тийм нэг бүх гаралтын нейрон энэ нь холбогдсон гэдэг холбоотой байна. Тэгэхээр холбоос маань өөрөө болохоор одоо нэг чан сул гэж байна. Чан холбоос сул холбоос гэж байна. Тэгэхээр хий хүчтэй холбогдож байгаа тэр хүчийг нь болохоор бид нэг зөвөр скалар одоо тоогоор илэрчэж байгаа байхгүй. Одоо жишээлбэл одоо энэ дөрван нейрон одоо тийм дөрван нейрон тоолох тал тийм утгаар 0 гэвэл маань холбоосны суултай 0 гэдэг юм асхой байх бол асхой бос тач юм юм байна. Одоо илэрхийлж байгаа байхгүй холбоосоо. Тэгээд сая одоо холбоосыг нь болохоор бид тэгээд яах нь тэмдэглэж нэрвэлсэн болохоор дайрлуугаар тэмдэглэж байгаа. Weight одоо weight гэдэг чинь холбоосыг нь weight буюу одоо чимгээр химчдэг одоо тэгээд weight-ийг нь химсгэн дайрлуулж байгаа. Дайрлуулж авчихвал холбоосоо тэмдэглэж байгаа байхгүй. Тэгэхээр яг тухайн хоёр нейроны холбоосыг харуулж энэ үр скалар дээр симбл одоо number дээр just looking point байгаа. Нийт нь одоо ингэ нейрон нетворк харангууд холбоосыг ингэ багцлаад харангууд нь чинь матрикс болчихж байгаа. Одоо бидний одоо энэ энгийн одоо нейрон нетворк руу дөрвөн аргатай гурван аргатай бидний бид нар болохоор гурав дэхсэн дөрөв гэсэн юм байна. Матрикс гараад ирчихэж байгаа байхгүй. Тэгээ матрисийн одоо тухайн утга болгоом энэ нейрон хоорондын холбоосыг аль нэг холбоос нь зарчих гэсэн. Тэгээд энэ матрисаа болохоор бид нар одоо энэ одоо тухайн одоо нейрон нетворкийн параметр энэ одоо weight гэдгийг мэдчихэж байгаа байхгүй. Тэгээд одоо энэ үнэн нейрон нетворк бид орой чүн дөрөв бид 12 шиг параметр weight болох юм шүү дээ. Энэ дөрөөсөө одоо хүн баяхан нэг загвар тийм. Сигнал W гэсэн за тэгвэл одоо тоонсоо л юм гэж байгаа. Одоо энэ ингээд матрисаар ингээд тэмдэглэжлээ. Тэрнийг бид нэг дөрөв одоо үсэрчтэй том дөрөв одоо фичертэй атрибут та юм бүгд байлаа гэхэд бид нар гаралтай яаж тооцох вэ гэдэг чинь байна. Одоо тэгээд тэр оролтод оролтын дөрөв нь одоо өгчөө болохоор бид нэг сек мэдлээ. А тэгээд тус бүрийн атрибут нь болохоор фичер юм уу чинь нэг юм юм. Тэр хоёр чихтэй зүйлтэй нэр нь мөнгө чих юм те шинэ цэгийн юм гэж байна. Энэ дээр x1 x2 x3 software тэгээд вектор сүм вектор одоо энэ чинь вектор шүү дээ тийм бүгд ба нэг вектор буюу одоо зөвхөн
вектор бас олон янзаар тайлбарлана. Гэхдээ хамгийн энгийн одоо бидний одоо юу гэдэг нь жишээлбэл компьютер сайенс бол хамгийн энгийн вектор гэдэг нь зүгээр лист од нам гэсэн. Түүний лист гэж тэгэхээр нөгөө фичер одоо бид нар лист хийгээд өгсөн. Тэр лист л явж байгаа гэсэн. Жагсаал. Жагсаал авчиж байгаа бид нар. Жагсаал авчингуудаа юу гараа матрисаар одоо үчилээд өгчих. А нейроны бол одоо юу гэдэг нь нейрон бол гэдэг одоо жишээ хавтын нейрон бол гэдэг үгсэн юм байна. Энэ холбоосоор орж ирсэн бүхлүүд нэмждэг байна. Гэхдээ холбоос нь яг гэхээр одоо бидний W одоо W үүсдэг. Энэ болохоор тухайн энэ нейроноос гарч ирж байгаа үгдлийг үржүүлээд өгчдөг. Тийм учраас бид wave engine гэж хэлж байгаа байхгүй. Тэгээд нойлтой тэнцүү бол жинхэнэ нойлтой тэнцүү бол ямар шүтэлхийг дараагийн юм руу дамжуулах болсон үстэй нойл болсон. А жин маань өөрөө үйлдэл шинжтэй болон мэдээлэл маш юм амплифай хийгээд томруулаад юм ямар нэгэн хөрвүүлт хийж үзэж байгаа. Нэгдэх тэнцвэр өгдлөө яг тэр чигт дамжуулах гэж байгаа юм тийм. Ингээд өгдлийн цаадтынхаа одоо нейрон руу холбоос нейрон руу дамжуулж байгаа тэр холбоосоо байхгүй. А тэгэхээр тэрийг яаж хийж юм хэрэг үүсүүлээд тэгээд дараагийн нейрон маань тэр одоо усад холбоос дараагийн нөх одоо оролтын нейронуудын мэдээлэл хүлээж авч чадах хорн хөнгөж байгаа байхгүй. Тэгэхээр тэр үгдлийг одоо бид нэр матрикс вектор үүсгэж хийж байна. Тэ? Одоо бид гаралтай хэмжсэн y гэдэг юм хэлж байна. Гаралтай хэмжсэн y гэж тэмдэглээд одоо w ван өөрөө болохоор 3-ийг хэрцэх нь 4 гэсэн матрикс байна. Тэгвэл бид тэр матрисыг одоо өөрөө харьцах нь 1 гэсэн одоо векторын үүсгэлд төрчихөж байгаа байхгүй. Тэгвэл яг нь 3 гэсэн 1 гэдэг нь нэг дараалт нь өөрөө үүсгэлтэй. Одоо би одоо нэг юм жагсаалт тэгээд тоон цуваа болоод гараад гэж юм хэлж байгаа. Энэ гаралтай болсон. Тэгэхээр дахин дэлгэрэнгүй хүмүүсийн харуулсан доор нь доор харагдах нь. Одоо жишээлбэл яаж юм гэхээр Y1 гэдэг нь бид нар тэр хамгийн одоо зүүн захын тэр зүүн гардлын нейроны Y1 гэдэг хэлсэн шүү дээ. Тэр Y1 гэдэг нь өөрөөр бид нар тооцохдоо яаж юм гэхээр одоо W1 гэдэг нь W1 гэдэг холбоос одоо X1-аар өчүүлж өгөөд дахиад W1 2 гэдэг тэр холбоос шүү дээ. А бид нар Y1-ыг тооцож байгаа. Тэгэхээр X1-ыг W1-аар өчүүлж өгөөд X2 болохоор одоо юунд ороод дараагийн холбоос нь болохоор W2-аар гэдэг. Тэгэхээр ингэ X-ийг өчсөж байгаа байхгүй. Одоо матрикс учраас бид нар чинь нөгөө мөр багнаар нэг индекс өгөөд хамтсаж байгаа шүү дээ. Турам одоо нэг арей гэсэн үг чинь хоёр үндэс арей гэсэн үг шүү дээ. Хамдаад тэр хооронд нь өчүүлж байгаа юм байх үү? Үлдэн байгаа гэж хэлчих. Энэ болохоор яаж юм хэрэг нэг бидний одоо нэг юм загвар тодорхойлсон. Тэр загвараа ашиглаад таамаглал хийж байгаа, бодолт хийж байгаа юм. Одоо нэг жишээ болно шүү дээ. Тэгээд энэ жишээ нь нейрон репортинг болохоор бидний зураад тэмдэглэж болж юм. Зөөр үг ингээд зурчмаар ингээд за тэр нейрон дээр оролтын нейрон байгаа юм. Одоо дөрвөн оролт байна. Тэгээд тэр нейрон бүтэн болчихсон байж болно. Ингээд юу гэж ойлгочих вэ? А эсвэл бид нар ингээд матрикс гэдэг юм хэлж байгаа. Матрисаар тэмдэглэсэн тохиолдолд болохоор бид параметр үү гэдэг холбоос удаан нэг фит хэд матрикс хийж өгч байгаа. Оролтоо болохоор оролт боёо одоо тухайн тэр одоо тооцсон донд нь ингээд гарч иж байгаа юм. Дата өгөхөөр болохоор вектор болоод тэмдэглэж байна. Дөнгөд яаж юм гэхээр ерөөсөнд матрикс векторуудыг үржүүлж юм даа. Ийм одоо үйлдэлүүдийг хийгээд тод цолыг гаргаад байна гэсэн. За. Одоо энэ нейрал нетворк байгаа шүү дээ. Аа. Заавал энэ граф нь үхлийг коннектэд байх хэрэгтэй. Заавал поли коннект байх аргагүй шүү дээ, тий? Одоо зарим X-с зарим Y-д очих зам байхгүй жоо. Байхгүй жоо юм тий. Аа. Зөв баяс бол энэ. Яг бидний энэ болохоор фрутик коннектор гэдэг хэлсэн. Яг гэхдээ одоо бүх оролтын нейронууд бие даралтынхаа нейронтой холбоотой том болсон учраас фрутик коннектор. Тэгэхээр энэ галбуу энэ зөвхөн одоо
нейрон нетворк гэдэг чинь юу вэ? Зарим нэг нь хоорондоо холбоос нь тасарсан ч юм уу, зарим нэг нь бид албаар байхгүй болж болно шүү дээ. Бүгдээс хамаараад одоо загвараас хамаараад ямар асуудал шийдэх гэж байгаа юм бэ? Хамаараад тэр хэсгийг нь болохоор юм дий модул юм одоо загварчлал ялхам гэж нэрлэж байгаа юм. Одоо хэвсэн даалгавар ороод ирэнгүүт та нар даалгавар бодож байгаа. За энэ дээр одоо ямар төрлийн нейрон нетворк ашиглах зүгээр гэж юм те бодлоо гэж байна. Магадгүй энэ холбоос тахын зөвхөн буруу юм те. Зөвхөн одоо энэ нейрон одоо оролтын нейрон нь тэр хадталтаа олохын зүйл биш үү гэх юм бодлоодыг бас хэлж болох шүү дээ. За тэгээд дараагийн сэдв маань болохоор logistic regression гэдэг одоо solve max classifier гэж хамгийн их хэрэглэгддэг одоо бидний мэдх одоо large language model дээр одоо chatter одоо chat загвар руу шүү дээ. Chat GPT эдгээр багш бараг бүгд ерөөсөөр бидний одоо энэ сонголт хийсэн ажилдаг. Тэгээд ерөнхийдөө нейрон нетворкийг алтан дээр тавьж хэрэгжүүлдэг. Амар том нейрон нетворк тавьчихсан бол логик зүйн хамгийн сүүлийн алтан дээр нь логистик регрешн би сонголт хийсэн ажилдаг учраас маш хэрэглээтэй. Шинэ дээр жилээ билэрэнгүй ярилцсан. Яаж сурах вэ гэдэг. Шинэ зэрэг үнэн хэрэгтээ тэ хамгийн одоо энгийн нейрон нетворк загвар одоо хэлбэрийн хувьд болохоор бидний сая өмнө үзсэн дээр орлолтой нэг одоо давхархтаа тэ нейрон нетворк шинжилхэн ганцхан давхархлаа. Тэгээд англи хэлээр одоо классификейшн ч юм уу тэ тиймэрхүү одоо асуудлууд их хэрэгтэй. Тэгээд fully connected тэгэхээр бид орлох болго маань энэ одоо давхаргын орлох болго маань бүх одоо гаралтын нөлөөтэйгээр нейронтойгоо холбогдсон. А хамгийн юм одоо онцгой шинж чанар гэж үйл гаралтанда магадлал болдог. Тэгэхээр яг нь гаралтын тэр нейронуудын нийлбэр нэгтэй тэнцэн байна гэсэн гаралтанда магадлал болдог учраас хамгийн одоо гол онцлог нь хэдийг нь дахиад нэг үгтэй ирэнгүй юм. Энэ бүхэн яг бидний сайн бүтэн сайраа болсон. Нэг давхтан мөрөд тоо багхай. Тэгээд оролтуудын нэгсээр гаралтуудын вариант нэмэлээд 3 гарал. За энэ нь бол тэгээд гаралтанда магадлах болдог. Тэгэхээр одоо бидний гаралтуудын нийлбэр маань одоо вайтаа ингээд тухайн үгтээр ямар ч үгтээр энэ оролтын үгтээр хорон нэгэхэд нэгтэй хэлцээ. Тэгэхээр яаж юм гэсэн бэ? Одоо ороо орлохгүй гэдэг нь таам хэлсээр гарч байгаа юм уу эсвэл за нохоо муур туулаа гэдэг амьд таних чинь гэж үзэл гоо амьд. Тэгвэл тухайн амьд болгонд бид нэг нейрон өгчөн y1 гэдэг нь хэлбэл туулаа тэр y2 нохоо ч гэдэг юм тэгээд y1 гэдэг one running одоо гаралтын одоо гаралтын одоо төгтөн өндөрлөл чинь 0.9 бос нь болохоор 0.5 гэдэг юм бид тоолаад таньчих юм шигтэй тэгээд макс хийж байгаа. Яг нь бид нэр ямар нэгэн байдлаар ингэ нормсч өгөхөндээ нейрон маань өөрөөр болохоор одоо Z одоо бидний тэр тухайн хамгийн зүг гаралтын гаралтын нейрон маань орох боломжтойгоо нэмчихээр учраас нэгээс их болчихно шүү дээ. Бид ямар нэгэн одоо юу гэдэг нь өөрсдөө constraint тавьж өгөхөөр учраас нэгээс их болчихно. Тэгээд буцаагаад одоо магадлал руу шахаж өгөхийн тулд нормчлах хэрэгтэй. Тэр нормчж байгаа хэсэг болохоор нэг soft max гэж хэлж байгаа юм. Soft max функц тийм. А яг хөө зөндөө нормчлах хэсэг гэж болно. Жишээлбэл бид нар одоо юу гэдэг нь z 1 гэдэг одоо тухайн тэр нейроны утга шүү дээ. 1z 1 z 1 2 and 3 гэдэг одоо буруу нейроны утга уралтын нэмшээд тэгээд нэг тийм нормчлах одоо юм. Тэгээд нэг тийм
чаштай одоо нөгөө хуваагчтай нормчлах утга гарч явж байгаа. Цэг дөрвийнхаа тэр уулзах нэг тухай тус бүрийн тус бүрийн одоо нэг нэгтгэх магад үү гэж чинь бид нар бас л тэр нэг нэг байх юм утга гараад очиж байгаа. Системтэй эсвэл зэг 1 2 3 эсвэл байвал яг л зүгээр сайн их бол сонгосон нь угаасаа нэг дигийн зэрэгтэй байна шүү дээ. Тэгэхээр угаасаа сүр пандрэс. Тэгээд сонг максим үүтэй. А тэгвэл сайн зүгээр үнгийн одоо гэсэн чинь 3 хүн нэмж байгаа тус бүрийн хуваагд өгч ий гэдгийгсэн шүү дээ. Тэг тэгэхээр тэгээ зөвхөн шилталт дараах. Гэхдээ яг л ерөнхий одоо юу гэдэг нь сонд максис өөр одоо норм шиг ахс байж болно шүү дээ. Ер нь бол. Тэгэхдээ тэгээ сонд макс яа сонд максийг хэлж байгаа юм. Ярилцсан юм гэлээ. Тэгээ ерөнхийдөө бол тэгээ ингээд сайн одоо өмнө үеийн үеийн норм дээр сонд макс буюу одоо эсвэл айл нэг одоо нормшлах тийм функц нэг юм уу? Тэгэхээр гаралт маань өөрөө модал бол нормшлалтаа гаргаж ирсэн юм гэсэн үг тийм үү? 0-аас 1-ийг хандах том том. Тэгээд бид нар болохоор сонд максийг ашиглаж байгаа. Тэгээд сонд макс яаж бичигдэж юм гэхээр ийм зэрэг ийм талаар z а z гэдэг тагт анзаарсан сайн таамаглаж байгаа. Z болохоор юу болох вэ? Энэ ажиллаж байгаа. Тэгэхээр z-ийг болохоор нейрон дээр болж байгаа утгаар бүтэх юм бичлээ шүү дээ. Яг сонд макс гэдэг функц руу орж байгаа оролгүй юу? Тухайн нейрон дээр болж байгаа юм бичлээ шүү дээ. Тэгэхээр өмнө нь яг wire гэсэн үгээр жоох юм бичлээ юм тийм үү? Өөсөж хийсэн шүү дээ. Z-ийг тэмдэглээд. Яг чинь үгээр Z маань ерөнхийдөө одоо энэ дээр орж байгаа одоо оролгүй утгыг тус бүрийн юм одоо холбоос өнгөчлөл нэмж чинь. Тэгээд Z-ийг болчихж байгаа шүү. За. Тэр маань өөрөө сонд макс функц юм орлоо. Тэгээд үндсэн даралтаа бид wire гэдэг нэрээр явуулсан байна. Тэгэхээр тийм болохоор бид logistics гэж нэрлэж байгаа юм. Одоо та нар NASA-н интернетээр ч юм article интернет зэнс юм уу? Logistics гэдэг ороод байгаа шүү дээ. Тэр ерөнхийдөө одоо нормчлал хийдэг юм аргалал буюу эцгийн нөгөө нэг гаралтын нейронд тооцогч байгаа тэр утга. Сонд максийн орлт гэсэн үг. Тэр үгээр ойлгочих. Тэр logistics тийм тэгэхээр сонд макс болохоор юм гэж хэлж байна. Сонд макс гэдэг функц маань өөрөө нэг z-ийг оролтондоо аваад а гаралтандаа болохоор сайн нэг z тус бүрийн z-ийг оролтондоо авах магадлалыг хараад хэлж байгаа шүү дээ. А өөрөө ингэж ярьж хэлж байгаа. Ерөнхийдөө сайн үг юм. Бид хэд ч z-д хард нь нэмж байгаа z-ийг хуваасч болж байгаа байхгүй юу? Тэгэхээр тхих орон y-ийн z төсөлж. Y чи өөрөө 2.7 гэсэн тийм. Тэгэхээр 2100. За 2.7 авцгаа тийм зүгээр констант тооштой тийм. Үйл хэрэгс номерыг. Тэгэхээр 2.7-ны z зэрэгэл z мөн өөрөөр нейрон дээр гэж байгаа болтол гэж тооцсон бол та одоо тоотлын зүгээр нь denominator хуваагч нь болохоор яг ижилхэн тэтгэрийн нийлбэр тэгээд ингэ номчлаад бичиж байгаа байхгүй. Тэгэхээр үгүй юм. E гэдэг одоо юу гэдэг тоог оруулаад орж ирэх бодчихлоо шүү дээ. Сонд макс ойлгосон тэ пилбэгийн ерөнхийдөө асуух асуулт байна мэдээс тэмдэглэгээний үүднээс нь яг л юу болох гэж байна вэ? Яг л үгүй ээ одоо ийм хэрэгтэй юм бэ? Тэгээд энэ функц нь одоо ингэж зурсан байгаа байхгүй зурган дээр экспоненциал функц шүү дээ тэ. Энэ өөрөө зүгээр одоо бид нэг их тэмдэглэсэн болохоос ш 2 17 их хэд гэдэг юм бэлээ. Тэгээд тийм зүгээр л батмал тийм үржилсэн тоогоос тэгээс нь тоогоос тэгээд ийм зэрэг гэдэг функц ороод ирвэл тэр ингэ зураа харуулсан юм л та. Яаж үүсвэл ямар хэрэгтэй функц юм бэ гэдэг юм бэл. Одоо юу яж байгаа юм? Одоо өссөн функцтэй. Үргэлжийн өсөлттэй. Гэхдээ өсөлт өсөлттэй огцон өсөлттэй функц болохгүй exponential гэдэг нь огцон өсөлттэй функц. Тэгэхээр а тэгвэл
Яг энэ мөгцөн өсөлтөө хүмүүс яаж юм хэрэг? Орлтын нэг жоохон өөрчлөлт даралтандаа маш том өөрчлөлт одоо Z-ийн хувьд бид нэг жоохон өөрчлөлт хийгээд өчнөд Y гэдэг одоо бид нэг мал тоцож байгаа шүү дээ. Тэр маань маш хэмжээний өөрчлөлт болохоор харагдаж жоохон даралтандаа амгүй хэрэг. Мөгцөн өсөлтөө хүмүүс учраас а энэ яаж юм гэхээр одоо софт максийн тухайн нэг зэгээр бодож байгаа утга маань нэг бол 0 эсвэл 1 рүү гаргаа гэсэн. Тэр хоёрын хоорондох том гарах гэдэг магадлал маш бага. Одоо юу гэвэл тэр одоо матлынхаа одоо density гэдэг тэ одоо нэгцлийг тэ матлынхаа нэгцлийг өөр харуул тухайн матлын утгын нэгцэл маань нэг бол 0 дээр төлөвлөсөн. А нэг бол 1 дээр төлөвлөсөн. Ийм утгаараа бичсэн аахгүй. Тэр хоёрын хооронд одоо нэгцэл маш бага. Төөх гэж бодож байгаа юм тийм. Ийм хэлбэртэй хүмүүс а тийм үү гэдэг шинээр гарахад амар болчихсон. Юу вэ? Тэгвэл нэг бол нэг рүү очиад, нэг бол 0 рүү очих гэж чинь бүгд бид нар харж байгаа хэлхэд амар болчихсон үстэй. Гэтэл бусад зарим нормчдын хүмүүс маань бүгд ихэвчлэн 0.5 дээр ихтэй сугаад сугаад ихэвчлэн 0.5 дээр ч юм уу тийм. Тэндэр байгаад одоо бид нар яах юм бэ харж байгаа юм хэлж чадахгүй шүү дээ. Юу гэдэг одоо ийм нэг одоо маш их чанар ингээд ажиллаж байгаа байхгүй. А тиймээд одоо гол тодорхой үг гэвэл бас нэг гой чанар юм хэрэг. Одоо нейрон төрлийн бид нар сургахтаа уламжлалтай авдаг гэсэн шүү дээ. Тэгвэл энэ софт максиг бас уламжлалтай тооцох ёстой. Тэгээд уламжлалтай тооцоход ийм ажилтсан ийм функц юм одоо exponential функц юм уламжлалт нь өөрөөр тодорхой болчихсон. Ямар нэгэн нэмэлт одоо тооцоолох шаардлагагүй. Бид эхлээд матлаа тооцохдоо юу гэх юм бэ? Эсвэл функцийн онцгийг тооцсон. Тэрийг нь кашлаад хадгалчихад функцч хадгалж шүү дээ. Тэр их үзэж ашиг чинь зурхтай. Хурдтай ажиллах гэсэн үг шүү дээ. Ямар нэгэн нэмэлт тооцоолох хэрэггүйгээр практик талаасаа. А тий, тэгээд soft max функц маань өөрөө одоо hard max функцтэй төстэй. Үндэ бид нар юу гэдэг бидний хэрэгтэй зүйл маань arg max функц аахгүй юу? Arg max гэхээр яг л үүтэй. Одоо y, y1, y2, y3 гэдэг list тэгээд уран үйлчлэгчтэй энэ жагсаалт list байна. Үүнийг бид нар arg max руу шилжүүлдэг. Тэгээд напайдаг хамгийн их утгатай элементийн индексийн тусаж байгаа. Тэгээд индексийн тусаж байгаа шээ. Армакс. Тэгээд яг бүгд индекс хэрэгтэй байх шиг байна. Одоо чи бид англи хэл хэрэгтэй шүү дээ. Юм таних гад байна шүү дээ. Туулаа юм нохоо юм уу тэр y1 бол туулаа, y2 бол нохоо, y3 бол одоо морч гэдэг юм тэр тухайн биендээ орж байгаа үгс маань туулаа юм нохоо юм моор юм таних хэрэгтэй. А тэгэхин бол бид нэг y1 дээр одоо юу гэвэл y1 дээр нохоо гэдэг багд өгцөн. Тэгэхээр y-ийн утга нь өндөр байвал нохоо гэсэн үг шүү дээ, тийм үү? Тэгэхээр бидний нөгөө буцаж ирж байгаа index маань 0 гэдэг arg max шиг юм тийм үү? Index нь 0 гэдэг утгаар нэг үү гэдэг нохоо гэж хэлж байна шүү дээ. Эсвэл одоо юу гэдэг 2 гэдэг 0 1 2 0 1 2 гэдэг утгаар байгаа шүү дээ index нь. 2 гэдэг буцаад ирэнгүүт муурч гэдэг юм ингээд ажиллаж байгаа болохоор arg max зүг бол бид нэр ашиглах хэрэгтэй шийдвэр гаргахын тулд англи хэлний тулд а гэхдээ сурахын тулд бид soft max гэж ажиллаж байгаа болохоор софт макс маань өөрөө боломжтой боломжтой байна гэсэн. Дүгүрчилсэн арг макс дээр бид уламжлаад чадахгүй шүү дээ. Арг макс дээр арг макс маань өөрөө болохоор тасарсан бомб зовж та тасархаадаа одоо нон континьюс гэдэг юм те үүж явж байгаа тасарсан энэ ялцсан. Түл энэ зэг дээр их анализ бид хийж чадахгүй байхгүй. Энэ зэг байх болж байгаа. Тасарсан. А софт макс маань өөрөө өөрчилсэн бомб гэсэн. Тэгэхээр софт макс дээр ямар ч зүйл авсан гэдэг анализ хийж чадна. Уламжлалтыг авч чадах байхгүй. Тийм учраас яг нь уг нь бол яг бид нар arg max хийхэд байгаа. Гэхдээ soft max гэж хэлж байгаа. Тэгэхээр төрөлд нэгийг харъя. Arg max, max бодож юм. Нүүт нь soft max. Төгөлж хэлж байгаа. Тэгээд уламжлал авах боломжтой юм soft max болсон байхгүй тийм. Тэгээд энэ дөр ярьцэн дээр тэгээд
аргатаны үсэж байгаа. Тэгээд сон макс өөрөө дифференциал бол тийм учраас бид нейрон нетворкны яг нь сонх боломжтой. Нейрон нетворк нь өөрөө нэг тийм функц болж орж ирээд тэрнийхээ анализыг бид хийх боломжтой гэсэн үг. Бидний одоо тийм ямар тийм хатгаур бүтгэр байгаа ч юм уу тийм тэрийг бидний одоо тухайн орчинд тухайн дотоод локал гэдэг дотоод орчинд анализ хийх боломжтой. Тийм. Одоо тэгээд зургаар илэрхийлж байжсэн тийм. Нейрон нетворк шиг. Энэ зургаар илэрхийлж байгаа нь багц юм зурга ба шүү дээ. Нейрон нетворк багчин а тэгээд зэрэг логик санаа төгсөж байгаа. А тэгээд soft box багц функц контент орж ирэв. Тэгээд гаргасандаа бид багц гаргаж ирж байгаа. А юу вэ? Матрицаар илэрхийлж үзвэл баруун дээд үнц хэвчтэй болчихж байгаа. Софтмакс одоо тийм зүүн тал нь бол зүг тийм бид нар маркет олцож байна тийм пи одоо пи маркет одоо тийм вай маркет өөрөө болохоор юм бид нар гаралтыг тэмдэглэж байгаа. Тэгэхээр вай маркет тухайн индекс одоо 0 ч юм уу тийм 1 ч юм уу тухайн индекс авах магадлал нь x гэдэг бид нар оролтын дээр оролцоо нөхцөл болсон ингээд кондишн хийж байгаа тийм нөхцөл гаргаж байгаа. Тэгээд төчлөлийн багтал нь болохоор бид soft box box байна. А гэхдээ өмнөдөө бид z гэдэг нь бол z гэх юм бид юу matrix бичлэгээр тавьчихсан тийм. Thank you i гэдэг юм. За. Тэгвэл soft box-ийн үеиг шигэлж тэгээд v-ийнхаа нэг exponential руу төсөлөд авч тийм. Аха. Энэ одоо юм тэгээд тгээс нэг орох амар бол тийм. Тэгвэл яагаад тэгээд 2.7 гэж ярьж байгаа юм бэ? 4.5 болж шүү дээ. Болно. Аа, хоёр асуулт байна, тийм. Тэгээд ийгээд болоод бид 2.7 гэж хэлсэн шүү дээ. Тэний 3.4 гэж болно шүү дээ. Ялангуяа л exponential дээр юм онцгой өсөлттэй функц гараад ирж байгаа шүү дээ. Тэгээд ийгээд одоо яг бол шинж чанар дээр нөө. Тэгээд тийм уламжлалтай тооцоход тэр одоо функц утга нь өөрөө. Уламжлалт одоо derivative 3 шинж чанарын хэлсэн шүү дээ. Тэр уламжлалт нь уламжлалтын утга нь функцийн утга нь өөрөө яг ийг юм. Ийг болохоор өөрөө тийм онцгой таахгүй. Бусдад нь тавьж болно. Гэхдээ бид нэр уламжлалт нь гэдэг тэнцэхгүй байхгүй. Тэгэхээр онцгой гэж байна. Форсыг ашиглаж байгаа юм шиг байна. Backward pass-ийг ашиглаж байна. Backward pass одоо forward pass хийгээд мартаад онцгой backward pass хийхэд тэгэхээр уламжлалт тооцчихсан. Мөн нэг ч уламжлалт болохоор форвард пастаа тэнцүү учраас тэгээ дахиад шилжүүлж байна. Тэгээд ихэд юм шилжүүлж байна. Аа тэгээд одоо зэдийг бид нэг одоо чинь зэд ай бид тооцохдоо зэд ай одоо энэ тухайн нэг одоо нэр одоо одоо хавж байгаа нь холбоос маань нэг вектор үлчж байгаа шүү дээ тийм. Энд дээр нэг утга, энд дээр нэг утга, энд дээр нэг утга, энд дээр нэг утга. Мөнгө бид нар одоо дөрвөн шиг утгатай олчихсоос дөрвөн шиг листтэй. Тэгээд тэр маань нэг вектор. Аа бидний оролтын энэ маань нэг вектор. Тэгмүүд бид яаж юм вектор dot product гэж хэлж байгаа юм. Вектор вектор гэж байна. Dot product гэж хэлж байгаа юм байна. Тэгвэл харагдсах юм бүхний хооронд нь үлчж байгаа юм шиг. Одоо яг тэр WI гэдгээр бид нар одоо яг тухайн энэ орой гэсэн дөрөв үүдэг чинь бид нэр юм шиг орой гэсэн дөрөв үүдэг чинь тухайн мөрөлтөд хин мөрөлт хаяат юм чинь өөрчлөлт мөрөлт сонгож аваад а фигүүдэр чинь болохоор дөрөв гэсэн нэг гээд чи транспорта дөрөв гэсэн нэг гээд гараад ирэв транспорт гэвэл чинь тухайн нэг гэсэн дөрөв үүдэг үржилсэн байх гэж байгаа x маань өөрөө дөрөв гэсэн нэг гээд энэ хоёрын хооронд нь үржилсэн чинь скалер гэж байгаа юм шигтэй нэг багаар тэр маань нэг зэрэг. Тэгэд нэгэн зэрэг гэдэг нь ашигтай болсоос. Дээдлийнх нь болохоор бид хэвээр матрикс буюу одоо бид нар зөвхөн төсөлийн бичиг юм хэлж байгаа. Үгүй ээ, хоёр линжтэй байна шүү дээ. Аа. Аа, тэрийнх нь point гэдэг нь бүгд яг нөгөө яг болчихсон. Таа ингэ өөрчлөлт үзэл явах юм. Хоёр систем аа. Зөв. Одоо үгүй юм тей. Одоо бид дахиад нэг зэрэг энд дээр явчих шлээ. Тэрнүүд бид өөр нэг матрикс аваад байж та. Тэрнүүд дахиад суулгаад өөр нэг матрикс аваад байгаа. Алтаа тоцоод
ингээл юу гэдэг нь бахан маркетс гэдэг үлчүүрийн цуваа байна гэсэн үг. Why the coin the wild тэгэхээр энэ хоолыг бицэд талтын хоол юм. Энэ нэг бодлоо шүү дээ. Өөрөө нэг юм яг энэ яг нэг топ риск гэдэг юм талтын үүд гэж зүйл байна. Скот wild group болсон. Wild shift юм. Одоо юу гэдэг нь wild нэг хэд хүн өссөн өсөж өөрчлөлтөө болох юм жаа. А юу яаж болохгүй юм. Тухайн алхуусаа амарч бид Y-ийн тоог сонгоно, далтынхаа тоог сонгож байгаа байхгүй. Тэгээд одоо чиглэл бид нохоо мөр одоо туулаад амьдж байгаа бол 3 биш дээ. 3 амьдтай байгаа. Өөрөөр хэлбэл тухайн ангиллынхаа тоолоо тэнцвэр гаргахыг одоо сонгоно гэсэн үг. Одоо чиглэл юу чат чат гэдэг. Чат чат бид чинь өөрөөр гаралтай үг таамаг гэдэг одоо үг таамаг хамгийн зөв шүү дээ. 32 мөнгө гэдэг нь байхгүй гаралтайгаа том. Тэгээд 32 мөнгө гэсэн үг. Тэгвэл өнөө бид 3 гэж бол чат чат гэдэг нь 32 мянга. Тэгвэл 32 мянга сангийн өндөр магадлалтай үйл явц чаа гэсэн. Тийм. Тэгээд тэр үүсэж байгаа хамгийн өндөр магадлалтай үйл явц. Энэ нэг яг логистик хэсгээр үүсэж байгаа юм. Яагаад гэвэл логистик хэсгээс үүсэж байгаа юм бол тэгэхээр логистик хэсгээс бол байнгын хэсгийн үүсэл чадсан шүү дээ. Яг л сигмоид функцэд ингээд харуул сигмоид функц чинь өөр юм сол функц тухайн тохиолдол байгаа юм. Ингээд ерөнхий нэршил нь одоо юу гэдэг нь логистик регрешн гэдэг нэрлээд байгаа. А яг уу та нар яг логистик регрешн гэдэг явсан гэхээр энэ слайдыг одоо бэлтгэдэг 3 номоос нь зөвлөж хэлж байгаа байхгүй юу? 3 шиг номоос одоо ингээд энэ дээр нь очиж байгаа нэгтгэж байгаа ингээд слайд хийж байгаа байхгүй юу? А тэгвэл текстбук одоо ном гэдэг харахгүй логистик регрешн гэдэг утсан байгаа. Softmax-ыг өмнөд яг номууд маань өөрөө 2010-аас 2010 онд бичсэн номууд. А тэгвэл сүүлийн үед бид нар яг зөвхөн Softmax layer гэсэн хэлчихээ. Deep layer гэдэг. Тэгэхээр яг логистик регрешн гэдэг нь Softmax layer гэдэг нь байгаа тэр. А яг нэг том юм юу гэдэг. А тэгэл та нар магадгүй одоо тухайн ном дээр очиод уншаад ч юм уу тэр цааш өвчлөлд ошоо логистик регрешн гэдэг бас явсан юм аахгүй. Тэнгүүд яг нь бидний ярьж байгаа зүйл юм яаж байна. Тэгэхээр сүүлийн үеийн номнууд бол сүүлийн үеийн пепер одоо юм дээр бол дандаа Softmax layer гэдэг утсаар Softmax layer одоо логистик регрешн гэдэг юм шиг тоо байлгах нь юм гэж байна жоо аахгүй. Юу гэдэг нь слайдын 3 номоос энэ чинь хэдэнчлээ өгөх хэрэг бас бид нэг зөвхөн судалгаа хийх юм. 3 ном гэдэг нь тухайн уншицаар ингээд өөрийн болоход ингээд тодорхойлоод гэж байна. Тэгэхээр бас яг хөө үг хэлхүүд нь тэндээс арим норж ирсэн гэдэг үг нэг цаа. Тэгээд за юу логистик регрешн загвараа бид тодорхойлчихлаа шүү дээ. Загвар өөрөөр хэлбэл сонсоол гэдэг юм загвар байна лээ. Яаж сонгохгүй юм? Тэгээд одоо загвараа тодорхойлчихсоо тэгээд одоо сонгоно гэдэг нь өөрөө том хамгийн гол бас зүйл шүү дээ. Үүдэл байна. За энэ хэлбэр яг нэг лаахыг нь хэлж байгаа тийм үүдэл байна гэдэг. А тиймэр бид бодлоо хийж байгаа загвараа сонгоод авчлаа. Тэгвэл энэ тохиолдолд бидний загвар маань Softmax layer эсвэл Softmax class-аар одоо logistic regression хийсэн энэ загвар байна. Одоо нэг нэг үгээр энэ загвар маань яаж сонгох вэ? Яаж таамаг хийх вэ? Гэдгийг ярилцъя. А юу яаж бид тэр
зарим ойлголтууд бүр амар яриад байгаа зөвхөн ойлголтоо яриад олон түвшинд яриад байгаа нэлээд абстракт одоо likelihood тэ negative log likelihood estimation гэдэг нэлээд абстракт болоо явчихсан учраас жишээ орж ирж байгаа. Хэдүүлээс жишээнээр яриад байгаа бас зарим зүйлүүд нь олбогтаад яг одоо таны код хийх ямар байдлаар имплемент хийх юм гэдэг нь бас нэлээд илэрхий болоо явчихсан. Тэгээд жижигхэн жишээнээр хэлбэл сайн одоо яг хийсэн юм хүснэгтэй үйлчлэх нь бид нар одоо үүрэг маань а тийм үүтэй а дөрөв одоо багтаа үүрдэл хам хүснэгт тэгээд хамгийн сүүлийн баг нь болохоор бидний хам хүс аргач байгаа тэр одоо хувьсэгч таргет брэнд нь одоо англиг тодорхойлсон энэ жишээ нь болохоор нохоо мөн туулаа гэх буруу өөр англиг хэрэгтэй а хамгийн ихний одоо үндсэн гурван бага болохоор тухайн үйлдэлийг илэрхийлж байгаа шинж чанар нь одоо фичер атрибут болж байгаа юм. А тэгээд өн байх нь, жин байх нь, нас байх нь тийм. Тэгээд өн ба нөрөө дотроо болохоор одоо багын болгоны гэдэг нь run гэдэг нь одоо нэг санамсгүй үсгэж байгаа гэж байна. Тэгээд өн гэдэг нь санамсгүй үсгэж байгаа юм. Тэгээд өөрөөр болохоор хэд хэдэн янз бүр байгаа юм өнгөөрөө ор хар цагаан гэдэг нь нөгөө нэгтэй хүмүүс илэрхийлж өгчтэй. Жим байх нь, тэгээд нас байх нь. Тэгээд ингээд өгсөн тохиолдолд бид нар таних хэрэгтэй болох тийм. Амны сүлийн багны хамгийн хэрэгтэй. Асуу. За, хатаа асуу. Энэ нэг юм. Энд дээр бол ингээд таавал гурван хэсэг байна шүү дээ. Өнгө жим нас гэдэг. Аа. Зөвхөн одоо нэг юм. Рекард авсуу одоо трансформ хийж байгаа. Тэрийг сайн нэмэлт хийлгэмээр байж шээ. Тэр бол хэд хэдэн нэлээд сайн хийлсэн баг. Тэгээ өнөөдрийн жишээнээр бол юм. Яг л хэдүүлээ логистик бүрэлдэхүүнтэй классфай гэдэг юм шээ. Тэгээд үүсгэсэн юм. Ийм хөдөлгөөн ажиллах нь одоо юу гэх юм зүгээр энгийн үйлдэл болж таны одоо юм гээд кредит скор юм шээ. Тухайн хүний одоо кредит скор гэж чинь а тэгвэл нөгөө хүний маань одоо юм гээд цалингийн хэмжээ хэдэн жил ажилласан гэрийн одоо дүүрэг хаягч гэдэг юм даа. Эндэр маань өөрөө юм ахан болоод ороод ирсэн. Тэгсээр бид намын тоонцлж юм. Одоо хэсэг англи хэм байд та very good юм даа. Кредит скор нь кредит юу гэх юм бэ? Англи болсоч юм шиг. Тийә. Тэгэд сурна гэж байгаа шүү дээ. Сурах маань өөрөө ямар процесс юм гэхээр одоо энэ өгөгдлийн хувьд одоо тухайн нөхцөл өгөгдлийн хувьд хамгийн оновчтой таамаглал гаргаж байгаа тэр параметруудыг одоо нейроны хоорондын холбоос үүсэн шүү дээ. Тэдгээрийг хайж олж байгаа тэр процесс. Тэр нь болохоор тренинг сурах гэж хэлж байгаа. Нүүдлээс бид нэс оптимизейшн гэж нэрлэдэг тэ. Ягаад гэвэл тухайн функцийнхаа хувьд хамгийн одоо зөв одоо боломжит тийм сетап буюу одоо тийм тохиргоор хайж болж байгаа нэ оптимал одоо тийм оновчл хийж байгаа тэр процесс аахгүй юу энийг болохоор одоо тренинг буюу одоо тэр оптимизейшн сонгох гэсэн үг тэгвэл what are the best data values data and weight тэ бидний нэр аварт дээр холбоос өнгөд янз янз утга авч болно хамгийн сайн утгыг бид нар олох хэрэгтэй хамгийн сайн дайлтгийн утга гэдэг нь өөрөөр хэлбэл ингэж асуучих. Дайлтгийн янз янзын утга авч болно. Тэ? Хамгийн сайн дайлтгийн утгыг бид яаж таних вэ? Жоороо бас төвтэй асуулт байхгүй юу? Ингээ хамгийн сайн бид нар авах гэдэг нь хамгийн сайн гэдэг чинь өөрөөр юу юм бэ? Асуучих юм байна. Тэгэхээр энийг болохоор бид одоо юу гэдэг нь юугаар тайлбарлах вэ? Хамгийн сайн гэдэг нь юу хэлж байгаа юм бэ? Одоо максимум дайлхуу дистмешн гэдэг юм зачим аахгүй энэ нэг гаргалгаа хийдүүлэх юм нэг нэлээ ярилцсан энийг ашигладаг тэгэл дотор болохоор
байгаль хөдлөл, байгаль хөдлөл гэдэг янз янз ойлголтууд байж байгаа. Эхдээд жишээн дээр хэлцээд байгаа юм. Ерөнхийдөө одоо дайлуурын хамгийн сайн утгыг олж байгаа. Одоо бидний илэрхийл байгаа тэр одоо аргачлалыг бидний maximum likelihood estimation гэж хэлж байгаа. Тэгвэл үхэмдэр ашиглаж байгаа. Үнэхээр одоо энэ generative model байна те. Үндэн дээр нь ашиглаж байгаа тийм аргачлал байна. Үндсэн юм зарчим гэх юм уу? Өөрөөр хэлбэл бас жоохон төвөгтэй байж магадгүй те. Та бид бас асуух асуулт юу асуугаа те. Ярилцаад юм аа. Үндэг нэг өөрийн болгоод авчвал гайгүй. Тэгээд нэлээд юм үүгийн суурь ойлголт учраас цаашаа бас юм уншаад үргэлжлүүлээд одоо явах бодос тусаж байна. Тэгэхээр X-ээр бид нар болохоор юугаар тэмдэглэж байгаа те? Future-аар тэмдэглэж байгаа. Одоо future бүрээ дээр үгээр шинэ чанарыг тэмдэглэхээр Y-аар болохоор бид нар нөгөө одоо англисаар тэмдэглэж байгаа те? Target бүрээ тэмдэглэж байгаа англисаар тэмдэглэж байна. Аа тэгээд бас нэг өөр юм юу гэж хэлээ яриаг байна те? Доодлын одоо joint probability одоо хамтын магадлалаа яриаг байна. Аа одоо тухайн хүснэгтийн магадлалыг бид бүгдэн бодож байна шүү дээ. Тухайн хүснэгтийн магадлалыг бүгдэн бодохдоо одоо тус бүрийнх нь одоо энэ одоо мөр ууш дээ. Мөрийн магадлалыг хөдөлгөөр бодож байгаа хөдөлгөж байгаа байхгүй. Тухайн хүснэгт маань өөрөө болохоор энэ одоо бид N шиг энэ мөр байна. Тэгэхээр N шиг энэ мөр бүрийн N шиг энэ магадлалын хоорондынх нь одоо нэгцэн магадлал байхгүй. Тэгэхээр яг нь joint буюу одоо энэ хамтын магадлал бол D1 гэдэг нь эхний мөр. Тэгээ энэ мөр D2 маань хоёр дахь мөрийн мөр. Тэгвэл эдгээрийн хүнслэл N шигхэн үүдлийн одоо joint хамтын магадлалаар бидний энэ хүснэгт одоо энэ lead үүдлийнхээ магадлалыг илэрхийлж байгаа байхгүй. Тэгж байгаа байхгүй. Тэгвэл энэ маань өөрөө одоо бид инфрэнд буюу одоо нөгөө хоорондоо хамааралгүй байх гэсэн шүү дээ. Хоорондоо мөр болох юм бол хоорондоо хамааралгүй гэж үзээд тэгвэл бидний үлдээр ярьсан анх ярьсан одоо тус бүрийнхэн магадлалын хоорон хөдөлгөөр нөгөө том хөдөлгөөний маань магадлал илэрхийлэгч жаахгүй. Тэгэхээр яг хамгийн ихний магадлал одоо нэг хэлбэрээр ярьсан юм чинь багхай. Тэгээд ерөнхий зарчим үүсэв. Тэгээд тул өгдөл маань мэдээж өөрөө x and y гэдэг одоо энэ хоёр үсэгч таа x маань attribute буюу энэ шинж чанар y маань болохоор бүтэн common factor одоо гаргаж байгаа тэр англил тэ одоо энэс асуух зүйл байна уу? Одоо энэ бичлэг дээр шүү дээ. Энэ бичлэг дээр бид цааш задлаад явна шүү дээ. Одоо зөвөр одоо энэ дийг нь болохоор одоо тухайн өгдлийг ихний одоо мөрийг хэлэх гэж байгаа байхгүй юу? Тийм байна. Тэ. Яг гоо энэ тохиол одоо бид нэг англисийг шийдэж байгаа учраас y-ийг y хамаа болгож байгаа байхгүй юу? Тэ. Тэгэхээр тийм тухайн асуудлаас энэ тохиол одоо y гэж ярьж байна. Тэгмүүд y магадлал юм гэхээр нэг байхгүй одоо жишээ мөр болох маань нэг гэсэн магадлал та. Яг тэгэхээр тухайн зүйл чинь аль хэдийн болцсон. Тэгээд бид нар юм өгдлөн байна. Одоо жишээ өчтөр бороо орсон бол өчтөр бороо орсон маань орсон байх юм бол орсон магадлал юу гэх юм бэ чи нэг орсон учраас тэ. Тэгэхээр бид нар ингэж өгдөл байна одоо ихний бодшид бор ором килограмм хоёр настай юм аа юм шиг нохой юм гэж хэлж шээ. Тэгвэл нохой байх магадлал ерөөсөө нэг болцолж байгаа. Яг бид нар мэдж байгаа учраас магадлал гэдэг асуудал чинь тодорхой шүү дээ. Хэлтэйг бид нар юу гэнэ магадлал нь хэлж чадах шүү дээ. Тэгээд үсэж байгаа. Яг тэгээд яаж юм хэрэг мөр болгон дээр бид нэг гэсэн магадлал өчсөж байгаа байхгүй яг л аль хэдийн болсон зүйл
тэр үйл тэндэр байж магадгүй нэг тэгээд өчнгөл яах нь одоо шинэ нэг POD аа гэх юм үү гэдэг чинь магадгүй нэг бол явах юм шиг. Сиан одоо энэ жишээн дээр одоо лайк хийх үү гэж явж ирнэ. Сайн мэдээ одоо маркет гэдэг хэлсэн тийм. Одоо яаж болох вэ гэхээр бид өглөө нөгөөх одоо сонд макс классифайл руу оруулаад гаралтаа дооцож байна шүү дээ тийм. Одоо энэ дооцол зүг нь тэгвэл өнгөжийн нас өндөр тийм энэ утгуудаа бид өндөр гэдэг юм тоолдсон шүү дээ. Утгуудаа бид өнгөрөх өнөр өнөртөө зүг чөхөд утгуудаа бид нэгэ оруулж байгаа бол гаралтаа болохоор нохоо моо туулаа шиг юм ингээд тооцно. А тэгвэл нейрон дуртын хувьд бас нэг магадлал ярьдаг. Хэдийсэн өнгөрийн үед магадлал ирсэн шүү дээ. Одоо бүгд маань өөрөө нэг юу гэдэг магадлалтай гэж ингээд тэмдэглэсэн. Бидний загварын үед өөр нэг магадлал гарна. Хэдийсэн хоёр энтропи ярьсан шүү дээ. Одоо системийн энтропи гэж байгаа бидний үед одоо юу гэдэг загвар маань өөрөө нэг энтропи тоо тэр хоёр бид ингээд харуулсанч тооцдаг юм. Магадлал үү гэх юм уу? Бидний дата маань өөрөө нэг магадлалтай юм тодорхой нэг харьцалтай магадлалтай тэгвэл өөрөлт маань аа юу гэдэг загвар маань өөрөө нэг магадлалтай. Тэгвэл загварынхаа үед бид нэг магадлалаа дахиад тооцож үзэж байгаа юм. Одоо энэ дээр чинь soft pass функц байгаа шүү дээ. Эхний бүрээ бид сонгож аваад forward pass хийгээл зэт одоо логистик тооцоол soft pass функцаар оруулаад гараад ирвэл чинь бид нэг зөвч юм орж байна. Багцлараад хийж байгаа шүү дээ. Тэр их бид нар лаг хийх үед бид хийж байгаа байхгүй. А зүг. Тэгвэл ингэ тооцоо гараад ирэх үед чинь ингээ буруу утгатай вектор бий одоо лист ороод гэж байна шүү дээ. Тэр маань өөрөө болохоор утга болгох нь болохоор зүгээр нохой ч юм уурч юм туулаж юм энэ ангил байх магадлалыг хэлж байгаа шүү дээ. Тэгээ яг үндэ бол бид тэр магадлалаа вектор гэж хэлж байгаа шүү дээ. Энэ тооцоо гараад ирэх юм. За тэгээд чинь ихний мөрийг сонгож аваад бид нар яг нэг өмнө логистик регрешн гэдэг сав бакс классифайрын тодорхойлтын дагуу төсөлийн дагуу ингээд гаралтай болгоод гурван шиг вектор гараад ирнэ. А тэр гурван шиг вектор маань өөрөө яг нь тухайн ангил болгон дээр байх гэх магадлалын үүд хэлж байгаа юм даа. А тэгээд энэ маань өөрөө бид нар лайк хийх үү гэж нэрлэж байгаа. Жишээлбэл бас нэг төрлийн магадлал гэхдээ одоо энэ загварынхаа хувьд тооцсон зүрж халахгүй одоо бурууж халахгүй зүгээр л одоо энэ загвараасаа хамаарсан дайлхад болдог. Яг үндэ бол энэ дайлхи одоо энэ нейрон хордтой холбоосоо хамаарсан тийм гаралт вектор гараад гэж бодож. Тэгэд энэ гаралт гарчиж байгаа вектор маань өөрө бидний өвөгдлөлтөөр тодорхойлсон вектортой тэнцэх ёстой. Үүсэл нь энэ загвараас гарчиж байгаа дайлхиуд гэдэг одоо энэ магадлал маань бидний өвөгдлийн одоо магадлалтай тэнцэх ёстой байхгүй юу? Тэгвэл яг нь бидний загвар маань сурсан байх гэж байна. Яг л юм. Олсон байх тийм. Одоо хамгийн их юм даа юм олсон байх. За зөв хэдүүлээрээ хийж дүнсгэн завсралж чад тэгээд эргээд ирэх бол одоо жоохон үзэн штэ. Тэгээд завсралаад явах чад. Арын бэлгэлээ 10 орны завсарлаад ата конфликт